За Ubuntu Linux-ийн хувьд бол өөр дээр нь анханасаа бол энэ LibreOffice гэдэг офисын програмууд бол суудсан байдаг байгаа. А хуучин OpenOffice гэж байсан. За тэр LibreOffice 2 бол яг адилхан арай лицензийн хувьд өөр тийм хувилбарууд байгаа. Арай салаа хөгжөө. За LibreOffice-ийн хувьд бол бас жоохон анх Windows-с шилжиж байгаа хүмүүсийн хувьд бол тэтгэлтэй их байдаг. Тэгээд энэ Монголч чиг бас хэрэгжүүлэхэд боломжгүй байгаа даа. За тэгэхээр энэ WPS Office гэдэг програм байгаа. За энэ бол Windows-ийн програмтай нэлээд сайн. Windows Office-д Microsoft-ийн Office-д бол нэлээд сайн зохицож ажилладаг. За Linux дээр мөн үн төлбөргүй суулгаад хэрэглэх боломжтой юм офисын програм байж байгаа. За Linux хэлбэр нь одоохондоо бол Alpha гэд ерөнхийдөө бас дөнгөж нөгөө нэг хөгжүүлэлтээс гарч байгаа тийм хэлбэр байж байгаа. За тэгэхээр хамгийн анхны хэлбэр гэмүү. За гэхдээ нилээн миний лав хэрэглэж явах хэвцэд бол нэг алдаа малдаа гарч байх нь бол гайгүй тэгжгүй хэрэглээд байгаа. За энэ дээр бол татах юм юу холбоосууд гэж юм. За энэ бүх Linux-уудын хувьд бол энэ tar.exe-ийг татаж аваад задлаад тэгээд шууд ажиллуулах боломжтой гэж байна. За би энэ хоёр нь бол Red Hat суртэй Linux-уудад RPM ашигладаг Linux-уудад зориулсан юм юу баа. Сулгацуд. За энэ хоёр нь бол Debian, Ubuntu дээр бол суулгаж болно гэсэн. За тэгэхээр миний хувьд бол 64 бит-ийн одоо 4-гээс дээш хаштай 64 бит гэж байна тийм. 64 бит-ийнхийг ашигладаг. За 64 бит-ийн 64 32 бит-ийн ялгааг бол мэдэх бах. 64 бит нь бол 4 гигабайтаас дээш RAM-ыг бол чөлөөтэй хэрэглэдэг. Юу нь болохоор 32 бит нь бол ерөнхийдөө хамгийн ихдээ 3.8 гигабайтны тиймэрхүү хавцаа хэрэглэж байгаа. За тэгэхээр дээрнээс дээш RAM-тай байсан ч гэсэн тэрийг хэрэглэж чаддгүй гэдэг. За тэгэхээр яг ойлгохтой зөв хэрэглэж чадахгүй гэсэн үг. Тэгэхээр ер нь бол 64 битийг суулгах хэрэгтэй гэсэн үг цааштай. За энэ минийх 64 битийн үлдэн системтэй учраас би энийг нь татчихэж байна. За тэгээ урд нь татсан байгаа болохоор би энийг cancelчихье. Тэгээд татаад авахуд за би. За тэгээд татаж авсан энэ юугаа бол дээр нь дараад нээчихэн хоёр дараад. За тэгээд install гэж суулгах чинь. За би миний хувьд болохоор одоо суулгацсан байгаа болохоор нэг дахид суулгах шаардлагагүй. Шууд ингээд за writer нээчээ. За ингээд нэгт чинь энэ нилээн олон юм юунуудаас бол темплейтүүдээс ашиглаж бас юм хийж болдог байгаа. За шинэ нэг blank template гэд. За тэгээд монголчгээр бичгэд бол энэ vertical from left to right гэ direction ашиглаад за font-ийн хувьд энэ Mongolian writing. За font яаж суулгахыг бас гэж хэлчихье. mongolfont.com гэд энэ хаягаар ороод за тэгээд багаж гэдэг рүү ороод яасан бэ? За очоорой. За компьютер гэдэг рүү ороод үзье. Аа за компьютер гэдэг рүү орох юм. За энэ дээр бол тиг гэд дөрвөн янзын тиг байж байгаа. Энэ дөрвийг татаад авахд болно гэсэн үг. За нэг нэгээр нь ороод эндээс нь харжгаад энэ OTF гэд татаад авахар нэр нь яг ийм хойно OTF гэсэн TTF гэсэн энэ фонтууд бол яг юунд дээр зөв харагдана. Ubuntu одоо монголчгийг зөв хар Ubuntu дээр зөв харуулж чадна гэсэн. За тэгэхээр энийг хадгалж аваад тэгээд за бусад нь яг бас энтэй адилхан
эдрийг яг ингээд нэг нэгээр нь ороо татаад авчин. За түүнийхээ дараа за терминал нэгээд эндээсээ терминал гээ хайгаад болчихвол control alt t дарчвал терминал нэгээд sudo nautilus гээд биччихэв. За энэ яаж байгаа вэ гэхээр sudo буюу ийм root эрхтэй илүү өндөр зэрэглэлийн эрхтэй энэ юуныхаа програмыг нээж байгаа файл үүдэрдэх програм. За тэгээд эндээсээ бол саяны татаж авсан font юм. Font аван. За өчигдөр миний татсан font хаш орч. А энэ нь тий. За энийг cut ч юм уу copy ч юм уу хийж аваад хаашаа хулах вэ гэхээр за компьютер руугаа ороод user share fonts гэж орно. За энэ дээр шууд бичсэн ч бас болно. Тэгээ эндээс хайгаад олсон ч болно. За fonts гэж ороод за энэ дээр open type гэдэг дотор ийм хавц үүсгэж ч болно. За би бол хавц үүсгэсэн байгаа. Эсвэл энд нь хуусан ч болно. За мөн би ийм Mongolian script.tf гэдэг нэг хавц үүсгээ. За тэрэн дотор гэх хуулцсан. За ингээд хуулцсан тохиолдолд фонтыг бол бүх компьютер дээр хэрэглэж байгаа бүх хүмүүс хэрэглэж бодно гэсэн үг. Шууд ингээд sudo-гоор юу яаж хагаад user share гэж саяны хавц руу хуулчвал илүү амар. За тэгээд тэгэхэд бол ингээд иймэрхүү байдлаар фонт маань сонгох боломжтой болоод ороод ирнэ. За би дөрвөн фонтыг суулгасан байгаа болохоор негийг сонгоод за монголчгээр бичгийн тулд манай юу гэж суулгачихад болох бах. За эндээс дамжичихэд энэ хуудсны энэ Ubuntu version гэдэг рүү ороод за энийг татаж аваад ажиллуулад суулгачихад болно гэсэн. За ажиллуулахдаа яах вэ гэхээр татаж аваад за downloads те энэ эхлээд бол properties гэж ягаад энэ permissions гэдэг дээр allow execute files program гэж сонгочихно. За тэгэхээр энэ шууд ажиллах боломжтой болно гэсэн үг. За тэгэд run гэд за та root ирэх авахыг зөвшөөрж гинэ үү? Yes гэд. Тэгээд нууц үгээ хийгээд өөрийнхөө компьютер руугаа нэвтрдэг нууц үгээ хийнэ гэсэн үг. За ингээд зөвшөөрч энэ суулгая гэд ингээд үргэлжлүүлээ суулгачин. За би суулгацсан байгаа болохоор суулгахгүй. За иймэрхүү байдлаар суулгач дууссны дараа бол компьютера унтрааж асаах хэрэгтэй байгаах. За би урд нь суулгацсан унтраагаа дасаадсан болохоор тэгхгүйгээр цаашаа вэ. За тэгэхээр би одоо энэ дээр text entry settings гэд add гэж хагаад энэ дээр ингээ бичээд бол Mongolian script гэд нэмэгдээд ороод ирнэ. За энэ бол Кирилл хэсгэн дээр байсан баах. Энэ Монгол юу Англи хэсгэн дээр байрласан баах юм хоёр төрлийнх болоод ороод ирнэ. За үүний дараагаар бол энэ дээр бид нэр бичгэд боломжтой байж байгаа. Аа за юугаа байрлалаа энэ дээрээ сонгоно те Mongolian script гэдгийг солиод за иймэрхүү байдлаар ингээд бичиж болно гэсэн үг. За энэ бол Unicode-оор бичиж байгаа. За юу бодвол CMS-ээр яг бичгийн тулд бол CMS font-оо суулгаж шууд бичихэд бас болох байхаа. За ийм байдлаар бол монгол бичгийг суулгаж ашиглаж болно.